Улсын арслан бүрэн төгс улсын начин, улсын өсгөд начин Эрдэнэ билгийн Энхбат нар Сэнжиглэг үсний барьцтай болсон юм байна. Улсын арслан Батцэвэр улсын начин Төрөөгийн Баасанхүү нар зүүн талаар андуурэлдэн толгой давхар шуудаг нэмэрстэй болсон итлээ дутуудлаа. За, нэг сайхан даазтай л одоо итгэхгүй бол Арслан Батсуурийн хувьд бол одоо нэгээхэн дахиад итлээ дутуудлаа. Яг мэдэрч хамгаалаад дахиад мордлоо. Машиглаа мэхэн гүйцээлээ. За, тэгнэ ийм л одоо барилдааны мэдрэмжтэй өгчүүд дээ. За, харин дөрвөн мөчөндөө бол одоо ийм л одоо тэнцвэрхэн төрсөн юм бөхчүүдийн нэг бол яахан аргагүй улсын чинь Баасанхүү юм аа. Увс аймгийн Дэс сумын харьяат бус нуур дэвжээ шүгэн шүдэр гүйцэтгэх ерхий газрын Сүлбийн төмөр спортын хороо Кроптик Монголиа компани улсын начин Төрөөгийн Баасанхүү улсын арслан Батсуураар давлаа. За, одоогийн байдлаар багийн харилцаа бол 3-1-ийн харьцаатай болж ирж байна. Улсын арслан Батсуурь улсын ярцаг Баасанхүү хоёрын барилдаан одоо баруун талаараа золгоод давхар шуудагны барьснаас барилдаа үргэлжлэхээр боллоо. За, мушгаа дамжаад ард нь гарсан да. Баасанхүү баруун талдаа давуулаад нэгээдсэн байна. За, хилдэвтэйд. За, дээр нь сүрхийн ардаа алдсан байсан. Хоёр талдаа зай мэрч хэрэгсээр бол барьцаа алдууллаа да. Хүнд байдлаас бол гарлаа. Баасанхүү начны харцгийн бусдаас илүү нэг одоо тал нь бол энэ л дээ. Их одоо хурдтай. За, Баасанхүү харцаг бол өөрөө ер нь сайхан золбоотой барилддаг бөх. Унсан ч давсан ч унчхаад босч ирээд элэг үсэн тайлаад өгч байгаа ч одоо сайхан золбоотой түргэн шаламгай ийм бөхөө. За, хоёр бүхийн барилдаан зүүн талаараа золгоод шуудагны барьцаанд ирлээ. За, сая бол ер нь сүрхий л ардаа алдсан да. Тэгээд хоёр талдаа хэрэгсээр гол барьцаан задлаа гараад ирсэн. За, Батсуурь баруун талдаа сугдаж араа нашаад мордлоо. Увс аймгийн Увдсан Мариато Сүхбаатар аймгийн онцгой байдлын газар бүхийн Увс нургал Химон Констракшн компани ТЭС гаруй компани улсын арслан Батсуурь улсын ярцаг Баасанхүүгээр 6 давж их шөвгийн дөрөв шалгарч үлдлээ. Баруун авирлаа. Архангай аймгийн Булган сум харьяат алдар спорт ёроо бөхүүлэгтэй бичээ Алтан дорнод Монгол компани бүх Монгол улсын арслан Эренцэн Бямбын бүрэв даваг улсын арслан Оюун болдоор 5 давж 6 давж энэ барилдааны үзүүр төр булаалтахаар шалгарч үлдлээ. Давж улсын арслан Батсуурь. За, сугацсан барьсан сараар нь хашиж мордож тайраад мэхэн гүйцээлээ. Увс аймгийн Дэс Мариато Сүлдбийн дүмэр спорт ёроо Корей оптик Монголиа компани улсын ярцаг дөрөөгийн Баасан хүү улсын арслан Батсуураар 6 давж сонгон найрхан уулын ишиг хүчит 128 бүхийн барилдаан төр үзүүр булаалтахаар шалгарч үлдлээ. За, улсын арслан Бүрэв даваг улсын ярцаг Баасан хүү нар чансаа өндөр шилдэг 128 бөхөөс энэ хоёр бөх төр үзүүр булаалтахаар шалгарч үлдлээ. За, долоогийн даваа бол их сонирхолтой өрсөлдөөнтэй сайхан барилдаан болох нэ. За, тэрүүхэн тэмдэг зэн зайл хөдөлгөөн хийгээл аваа ивчлээ да. За, ийм л одоо бас уран барилдаантай өгтөө баасан горцог. Яг дутуудад өндийнх нь харин золбоогоос дагуул хавсраа ирж байна. За, Дархан аварга Батсуурь тойруулаад бүр алсын сүүний ирсэн өргөсөн хашаад өргөж хашаад мэхээ гүйцэж байна. Сүлдбийн дүмэр спортын ороо Human Construction компани Монгол улсын Дархан аварга Намсрайжвийн Батсуурь улсын ярцаг Баасан хүүгээр 5 давж дунд шувг шалгарч үлдлээ.